Амьдрахтаатай орчин аз жаргалын нэгэн хэмжүүр. Зөвхөн амьдрах байр бус, амар тайван аж төрх орчин нөхцөлийг цогцлон, айл бүрийн хэрэгцээ шаардлагад нийцэх цогц шийдлээр баригдаж байгаа Монкон констракшны бүтээн байгуулалт Мандала Гардун хотхныг хаус локейшн нэвтрүүлэг онцолж байна. Мандала Гардны байршлын тухай давуу талын талаарх мэдээллийг өгөхгүй юу? Хаанвал дүүргийн 4-р хороо буюу шин сүржлийн бүс гэж явж байгаа Арцтын яамд байрлалтай байгаа. Нийт Мандала Гарден төслийн хувьд бол 15 га талбайд хэрэгжиж байгаа төсөл байгаа. За дотроо бол 3 ээлжээр ашигланд орж байгаа. Зуу Гарден, Water Garden, Forest Garden гэсэн 3 ээлжээр ашигланд орж байгаа. За хамгийн ихний ээлж болохоор Зуу Гарден гэж байгаа. Энэ маань дотроо бол 5 блок 514 айлын орон сууц байгаа. За дараагийн 2-р ээлж маань болохоор одоо харагдаж байгаа 4 блок 400-аас 410 орчим айлын орон сууц байгаа. За бас нэг давуу талын хувьд болохоор хотгон дотроо ямар нэг ахмашины хөдөлгөөн бол зорчихгүй байгаа. Тэгэхээр энэ маань хүүхэд бол ахмадс нөлөө айлтай хотгон болж байгаа гэсэн үг. Зогсоолын хувьд болохоор та бүхэн маань харж байгаачлан яг хотгоныгоо тойроод гадны хэсгээр нь авт зогсоолууд маань байгаа. За мөн байрнуудынхаа доор B1, B2 давхруудаа дулаан гаруй шүртэй байгаа. Тэгэхээр зогсоолын хувьд бол хангалттай. Мандала Гарден хотхны 1-р ээлж Зүү Гардны 5 блок байр 2021 оны 3-р улирал болон 2022 оны 1-2-р улиралд ашиглалтанд орно. Харин 2-р ээлж болох Water Garden 2023 оны 3-р улиралд ашиглалтанд орохоор төлөвлөгдчээ. Эрт захиалах тусам илүү боломж хэмнэлтийн хийхээс гадна төлбөрийн хувьд таны санхүүгийн нөхцөл нийцэх сонголтыг санал болгож байна. Төлбөрийн нөхцөлийн хувьд болохоор 1-р ээлж 2-р ээлж бас хооронд бас жоох ялгаатай байгаад байгаа. За Зүү Гардны маань хувьд болохоор та урчлагаа төлбөрөөсөө хамаарат төлөлтөө хийгээд үлдэгдэл төлбөр дээр болохоор та 1-5 жилийн хугацаатай хувь эзэн эсвэл голлон тоолон хаан банкны энгийн орон сууцны 1% зээл гэж байгаа. Тэр нь тамрагдаад орон сууцаа авах боломжтой. 2-р ээлжийн Water Gardens-ийн хувьд болохоор та 23 оны 3-р үеэр төлөлт урчлагаагаа хувааж төлөх боломжтой байгаа. Энэ маань бол та одоо санхүүгийн илүү дарамт учруулахгүй та баг багаар төлөлтөө хийж явснаар хөрөмтлөл үүсгээд тухайн байрынхаа урчлагааг бүрдүүлээд үлдэгдэлтэр нь бас ипотекийн зээл юм уу те хувь эзэндээ орох боломжтой байгаа. Мандала Гарден хотхоноос та 46.91 метр квадрат 2-4 өрөө байр сонгох бодлоо авах боломжтой. Тэгэхээр бид яг одоо бол 3 өрөө 90 метр квадрат байрны загварын байран дээр нэрсэн байна. Тэгэхээр та бүхэн энэ хүү загварын байрны зохион байгуулалтыг танилцуулъя. Амьдарч байгаа орчин ая тухтай байхаас гадна амьдрал хэрэгцээтэй үйлчилгээ ойр байх нь чухал. Тэгвэл тус хотгон нь худалдаа үйлчилгээ төвлөрөх Мандала Плаза төвийг шийдэж, усан сан спорт комплексийг бүтээн байгуулалтаа багтаачээ. Мөн хүүхдийн цэцэрлэг, таны хүүхдийн ирээдүйг тодорхойлох томьёо сургууль тус тус төлөвлөгдөд байна. Энэ тэг хадгаараар та бүхэндээ Монкон Констракшны бүтээн байгуулалт Мандала Гарден төслийг онцлон танилцууллаа. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэж байраа бичлэн сонирхох хүсвэл доорх борлуулалтын албаны утас руу холбогдорой.